Хөх төрийнхөн зарлиг төмөргөж хөхрөгч тэнгэрийн хаяаг зорсоор хөхлөө хийсгсэн 15 тууд хөдөө арлаас мордсон байж таарна. Цавчаад бомтын цонжиг нурааж цагаан хэрмийг улаанаар урвуулад цайзын сүудэрт сэрүүцэж хөвтгтэн цас далтайгаан сансан байж таарна. Ялт тангуудын борвиг огтолж яргай хотыг үнсээр хийсгээд ядарч туйлдсан 16-ат янаг охноо мөрөөсөн байж таарна. Амгт рицрийг домогт үлдээж орон хотыг нь захирч хоцрохдоо отхон тэнгэрийнхээ сэрүүн салхийг олон оноор зүүдэлсэн байж таарна. Гадайн чичрэг өвчнөд дайруулж дагжиж хонсон 17-т наран улс руу хөвж явахтан намрын говоо хүсэмжилсэн байж таарна. Уулын өвгдийн бүргэдийн үүрэнд улайрсан асасины турсхийг хуулчхаад умдаас жангасан хүлэг баатар уляастан бороог үгээлсэн байж таарна. Ширэнгэн он өмхийн намагт ширэн хуйг нь үжирч муудсан шийдэж улангасан 18-т шишгэд голоо мөрөөдсөн байж таарна. Багдадын халифыг бахируулан чирж баялаг санд нь онсолж орхиод бахадсан сэтгэлээ дарж ядахтан баатар эцгээ дурсан байж таарна. Шахын цэргийг нэхэж яваад шанаа түүшээ нэвт харвуулж шархны халуунд дэмэрч хөвтгтэн сайхан ээжийн дуудсан байж таарна. Морин дил дээр төрж өссөн Монгол цэргийг үхэж байхад эх нутгийнхэн тэнгэр үндийж энгэрээс нь угзарч босгосон байж таарна. Тэнгэр нурвч төвчээр нь нуграагүй. Тэнгэрлэг эзнийхэн зарлигийг хугадаагүй. Халуун амиан элдэнд тушаахтаач хааны цэрэг амь гуугаагүй.